Сайн байцгаана уу? OctoLearn-ийн англи хэлний Анхан Шатны 1-р хичээлд тавтан морил. Бүгдээрээ энэ гэж хэлцгээе. Энэ гэдгийг англиар хоёр өөр төрлөөр хэлж байгаа. Нэг нь it, нөгөөх нь this. Тэгэхээр энэ хоёр маань хоорондоо ямар ялгаатай вэ гэвэл it гэдэг маань төлөөний үг. Ямар төрлийн төлөөний үг вэ гэвэл third person singular буюу гурав дахь it гэдгийг илэрхийлж байгаа төлөөний үг. Гурав дахь гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр first person буюу их нэгдэгч гэдэг гэвэл би өөрийгөө тухай ярьж байгаа бол нэгдэгч, хоёр дахьч гэдэг нь одоо ярьж байгаа хүн буюу чи, та хоёр дахьч болно. Харин тэр эсвэл энэ гэвэл өөр хин нэгний тухай ярьж байна буюу гурав дахьч этгээдийн тухай ярьж байгаа. Тэгэхээр энэ гурав дахьч этгээдийн нэг тооны төлөөний үг гэж ойлгож байна. Тэгээд энийг бид нар маш их ашиглах болно. Яагаад гэвэл англи хэлэнд заавал subject буюу өгүүлэгдэх хүн байж өгүүлбэр бүтдэг. Тэгэхээр заримдаа subject нь буюу өгүүлэгдэх хүн тодорхойгүй үед бид нар it гэдэг энэ төлөөний үгийг ашиглаж орлуулах болно. Харин энэ this гэдэг үг маань заах үг буюу аливаа зүйлийг хуруугаараа юм уу урдаа байгаа зүйлийг заагаад энэ гэж зааж хэлэх нь энэ үгийг ашигладаг. Тэгэхээр ихэвчлэн бид нар энэ it гэдгийг ашиглаж ярина. Заримдаа this гэдгийг бас ашиглана. Тэгээд this гэдгийн энэ th the гэдгийг дээд шүдэндээ хилээ хүргэж the this гэж бас сайн хэлж сурах хэрэгтэй. За бүгдээрээ энэ бол гэж хэлцгээе. It is. Тэгэхээр энэ it is гэдэг маань товчлогдоод it's болно. It is. It's. Тэгэхээр is гэдэг үг маань ямар очиртай үг вэ гэхээр монголоор бол гэж орчуулж болно. Бас байна гэж орчуулж болно. Тэгэхээр энэ байна гэж бас орчуулж болно. Тэгэхээр энэ үг маань байх буюу to be гэдэг үгийн хувиргал. Түрүү хэлсэн third person singular буюу нэг тооны гурав дахь төлөөний үгийн хувиргал. Энэ үгийг бид нар маш сайн хэрэглэж сурах хэрэгтэй. Тэгээд явандаа курсанда бид нар одоо хамгийн ихнээсээ хэрэглэж эхлээд маш их хэрэглэх болно энэ to be гэдэг үгийг. Яагаад гэвэл энэ бол англи хэлний хамгийн олон хэрэглэгддэг үйл үг. Монгол хэлэнд ч гэсэн байх гэдэг үйл үг хамгийн олон хэрэглэгддэг байх. Яагаад гэвэл энэ маань auxiliary verb буюу туслах үйл үг болж орж ирдэг. Туслах үйл үг гэдэг нь бусад үйл үгд туслах одоо дэмжлэг болж орно гэсэн үг. Жишээ нь би ярьж байна гэхэд байх гэдэг үг маань байна болж орж ирж байна тийм ээ. Ярих гэдэг үйл үгийг дэмжиж англи хэлэнд бас яг адилхан I am speaking, he is speaking гэх мэт орж ирдэг туслах үйл үг болж. Тэр энэ бол маш өргөн хэрэглэгдэнэ. За easy гэж амархан гэсэн үг. Хялбар, амархан. Easy. Тэр EA байгаа ч гэсэн урт E-гээр уншина. Easy. За энэ бол амархан гэж хэлцгээе. It is easy. Тавчлаад it's easy. Давтарчилж байгааз. За дараагийн үг маань very маш гэсэн утгатай. Тэгэхээр энэ үгэн дээр нэг анхаарах зүйл нь V үсэг маань Монголын U үсэгтэй төстэй учраас харахад төстэй учраас ч юм уу монгол хүмүүс маань энийг U үсэг шиг very гэж дуудах гэдэг, зөөлөн дуудах гэдэг. Тэрний оронд хатуу дуудах хэвээр. Доод урууландаа дээд шүдээ хүргээд very Монголын V үсэг шиг. Very. Харин W үсэг байх юм бол U үсэг шиг зөөлөн дуудаж болно гэсэн үг. За энэ бол маш амархан гэж хэлцгээе. It is very easy. It is very easy. Тэгэхээр энэ курсанд ер нь тэрчигтээ бид нэр хөвчлэн Их Британий англи аялагаар ярьж сурна. Ганц нэг Америк аялагын хувилбарыг бас би дурдах болно. It's very easy. За би гэж хэлцгээе. I. B буюу I.
энэ тэгэхээр монгол хэлэнд нэрлэхийн тиалгал дээр би гэдэг шиг англи хэлэнд бас нэрлэхийн тиалгал дээр буюу өгүүлэгдэх хүн байх үед I. Одоо үүлийн эзэн бие нь I гэсэн үг. Харин над буюу нөхцөл дагавар залгаад тийм алгал орж ирэх үед англи хэл дээр me болдог. Над гэдэг нь me болно. Хэрвээ анзаарч байгаа бол 3 цэг нь me-гийнхаа өмнөө байна. Монголд бол араас нь орж байна. Тэгэхээр энэ нь монгол англи хэлний ялгааг эндээс бүгдээрээ бас сурсгаж болно. Англи хэлэнд түрүүн хэлсэн subject буюу өгүүлэгдэх хүн үглийн эзэн бие заавал байх ёстой байдаг. Тэгээд ихэндээ бичигддэг, эсвэл хэлэгддэг. Араас нь verb буюу өгүүлэх хүн орж ирдэг. Үйл нь ордог гэсэн үг. Тэгээд араас нь object буюу тусагдах хүн. Шууд ба шууд бус. Indirect ба direct object орчно гэсэн үг. Object гэдэг нь одоо юуны тухай ярьж байгаа, хинд өгж байгаа гэх мэт. Үйлдэлийг нь хийж байгаа хүн биш, тусагдах хүн, тийм ээ. Тэгэхээр англи хэлний монгол хэлнээс ялгаатай нэг зүйл нь object нь буюу тусагдах хүн заавал өгүүлбэрийнхаа араас нь ордог. Монгол хэлэнд болохоор над гэдэг язгуур дээрээ бүгдээрээ нөхцөл залгаад өмнөө хэлсэн ч гэсэн тэр үг нь өөрөө үүргээ дотор агуулж идэг учраас хаана тавих нь тийм чухал биш байдаг. Харин англи хэлэнд болохоор тэр үгийнхэн дараалал нь тэр үгний утгыг бас агуулж байдаг учраас заавал өгүүлбэрийн араас нь орно гэсэн үг. За надад гэх юм бол жишээ нь for me. Англи айлгаар R үсгээр төгсөж байх юм бол тэр R үсгийг нь бараг дуудахгүй. Оронд нь өмнөх их шигийг нь урт их шиг болгож дууддаг. Жишээ нь for me. Америк айлгаар бол for me гэдэг R-ыг нь дуудана гэсэн үг. Тэгэхээр энэ for гэдэг маань түрүүний бидний дурдсан одоо монгол хэлэнд бол үг хоршихын тийм ялгал бол англи хэлэнд preposition буюу угт төр үг болж өмнө нь ордог. За бүгдээрээ энэ надад амархан гэж хэлцгээе. Үгсийн дараалал нь энэ бол амархан надад. It is easy for me. It's easy for me. За одоо энэ надад маш амархан гэж хэлцгээе. Үгийн дараалал нь энэ бол маш амархан надад. It is very easy for me. It is very easy for me. Тэрийн өнгөнийх нь хуваарлал нь бас үгний үүргийг бас харуулж байгаа. Цэнхэр нь үл үг, зайвар улаан нь дайвар үг, тэгээд тэмдэгнэр, тэгээд угтур үг, төлөөний нэр гэх мэт. За чи эсвэл та гэж хэлцгээе. You. Одоо орчин үеийн англи хэлэнд одоо өнөөдрийн бидний хэрэглэдэг англи хэлэнд чи, та гэж нас, албан тушаал, танихгүйгаас хамаарахгүй бүгдийг нь you гэж дуудана. Тэгэхээр нэг бодлын энгийн. Өмнө нь болохоор Шекспирийн үед жишээ нь англи хэлэнд чи, та нар гэх мэт маш олон өөр үгсийг ашиглаж дууддаг байсан. Харин орчин үеийн англи хэлэнд олон тоон дээр ч гэсэн та нар гэхэд хүртэл you гэж хэлж болно. Харин түрүүний дурдсан шиг object буюу тусагдах хүн болж орж явах үед өөрөөр хэлбэл та гэдэг үг маань эсвэл чи гэдэг үг маань эзэн бие биш байх үед жишээ нь чам эсвэл тань гэж орж ирэхэд араас нь орно. Тэгээд preposition өмнө аавна. Тэгээд мэдээж өгүүлбэрийн араас орно. Гэхдээ үг нь өөрөө бол өөрчлөгдөхгүй. Харин араас орж байгаагаараа тэр үг нь утгаа өөрчилсөн байна гэдгийг анзаарч болно гэсэн үг. Жишээ нь бүгдээрээ чамд гэж хэлцгээе. For you. Чамд. За энэ чамд амархан гэж хэлцгээе. Тэгэхээр түрүүн хэлсэн шиг энэ чамд гэдэг хэсэг нь араас нь орж байж тусагдах хүн болно гэсэн үг. Тэгэхээр
Энэ бол амархан чамд. It is easy for you. It's easy for you. It is easy for you. За энэ чамд маш амархан гэж хэлье. Тэгэхээр үгийн дараал нь энэ бол маш амархан чамд. It is very easy for you. It's very easy for you. It is very easy for you. За дараагийн үг маань чухал гэдэг утгатай. Important. Important. Тэгэхээр яагаад би ингэж дуудаж байгаа гэхээр түрүү хэлсэнчлэн Их Британий англи хэлний аялганд эр үсгээр төгсөж байгаа бол эсвэл эр үсгээс араас нь шууд гиглэгч орж байгаа бол тэр эр үсгийн дуудлагын оронд өмнөх их шийг нь сунгаж дуудана гэсэн үг. Important. Харин Америк айлгаар бол important гэдэг гэдгийг нь илүү тодтогч өгнө. Энэ бол чухал гэж хэлцгээе. It is important. It is important. It's important. Энэ бол маш чухал гэж яаж хэлэх вэ? It's very important. It is very important. It is very important. Here гэвэл энд буюу энчээ одоо байршлыг тодорхойлж байна. Here. Америк айлгаар бол here гэж бас эрийг нь илүү тод хэлнэ. Англи айлгаар here. Here. Here гэж аам шиг. Here. За, to be гэдгийг түрүүн бид нар сурсан. Одоо илүү нарийн тайлбарлах юм бол to гэд ногооноор бодсон байгаа хэсэг нь preposition. Be гэдэг нь одоо монголоор шууд орчуулах юм бол бай гэж байна. Тийм бай, ийм бай гэдэг шиг. Be. Нийлээд to be гэхээр байх. Тэр энэ infinitive form буюу монголоор эс тухайлах хэлбэр гэдэг. Одоо өөрөөр хэлбэл үйл үгийн ерөнхий хувилбар гэсэн үг. Тэгэх, ингэх, идэх, уух, байх гэдэг шиг хээ үсгээр төгсдөг. Англиар бол үргэлж to гэдэг араас нь үйл үг хэлдэг. За, энд байх гэж хэлцгээе. Тэгэхээр үгийн дараал нь байх, энд. To be here. To be here. To be here. Энд байх нь чухал гэж хэлцгээе. Үгийн дараал нь энэ бол чухал, байх, энд. It is important to be here. It is important to be here. Ордын хэлий, дагаад хэлээрэй. It's important to be here. Энд байх чамд чухал гэж хэлцгээе. Үгийн дараал нь энэ бол чухал, чамд байх, энд. It is important for you to be here. It is important for you to be here. За, хурдан хэлье. It's important for you to be here. Тэгэхээр энэ хурдан хэлж байгааг бас сайн дагаж хэлэх юм бол яг нутгийн хүн шиг чөлөөтэй ярихад бас нэмэр болно. Тэгэхээр сайн давтах хэрэгтэй. Тэгээд анзаарч байгаа бол түрүүний миний тайлбарсан монгол хэлэнд нөхцөл дагуулж араас нь залгагдаж ордог зүйлүүд англи хэлэнд preposition буюу өгтөр үг болж тэр үгийнхаа өмнө нь орсон байна. For you, to be гэх мэт. За, энд байх нь надад чухал гэж хэлцгээе. Үгийн дараал нь энэ бол чухал, надад байх, энд. Сайн байна. It's important for me to be here.
It is important for me to be here. Ордэлий. It's important for me to be here. It's important for me to be here. За, энэ бол амархан гэж хэлцгээе. It is easy. Эсвэл it's easy. Тэгэхээр энэхүү хичээлүүд дээр бид нар сурсан зүйлээ ингэж олон дахин давтах болно. Тэгжиж тариханда өөрийн болтол шингээж авна гэсэн үг. Надад гэж хэлцгээе. For me. For me. Энэ бол амархан надад гэж хэлцгээе. It is easy for me. It is easy for me. Ордэлий. It's easy for me. Энд байх надад амар гэж хэлцгээе. Үгийн дараалал нь энэ бол амархан надад байх энд. It is easy for me to be here. It is easy for me to be here. Ордэлий. It is easy for me to be here. Ордэлий. It's easy for me to be here. Чамд гэж яаж хэлдэг вэ? For you. For you. Энэ бол амархан чамд гэж хэлье. It's easy for you. It is easy for you. It's easy for you. Not гэвэл биш. Эсвэл гүй гэж төгсөгдөг. Үгүйсгэх үг байна. Not. Тэгэхээр жишээ нь энэ бол биш амархан гэж хэлье. Өөрөөр хэлбэл энэ бол амархан биш. It is not easy. It is not easy. Ордэлий. It's not easy. It's not easy. Энэ чамд амархан биш гэж хэлье. Үгийн дараалал нь энэ бол биш амархан чамд. It is not easy for you. It is not easy for you. Ордэлий. It's not easy for you. За, энэ чухал биш гэж хэлцгээе. Үгийн дараалал нь энэ бол биш чухал. It is not important. It is not important. Ордэлий. It's not important. It's not important гэвэл арай илүү Америк айлга болно. Англи айлган дээр T үсгийг нь илүү C үсэгтэй төстэй дуудах хэрэгтэй гэсэн үг. It's not important. Ингээд хичээлийн маань төгсгөл боллоо. End of lesson буюу хичээлийн төгсгөл гэдэг үгийг бүгдээр бас сурцгаая. End гэдэг маань төгсгөл эцэс гэсэн утгатай тийм ээ. Lesson гэвэл хичээл. Харин off lesson гэвэл хичээлийн буюу ийн гэдэг харьяалгын ялгал маань тусдаа түрүүнийх шиг өгтөр үг болж өмнө нь орчно гэсэн үг. Тэгэхээр this is the end of lesson number 1. Thank you for learning with OctoLearn. Дараагийн хичээл дээр уулзцгаая.